Зурагшлал сан бид институтийн хүрээнд үргэлжлүүлэн ярихаар студид зочин авсан байна. Бидний оролцохоор студид за боловсролын хүрээлэнгийн эрдэм шинжилгээний ажилтан Алтан Сүх иржээ. Өглөөний мэнд төргээ сайхан амарсан уу? Аа сайхан байна. Өглөөний мэнд. За баярлалаа. Урилга авчирсан баярлалаа. Сая бидний үдсэн сурвалжлаханд ер нь сурагчид бол цаг хангалтгүй байгаагаас олж мэрэгчлэн хүртэл солих шаардлагатай болж байна гэх мэтэр өөрсдийн одоо санал бодлыг илэрхийлж байна л да. Ер нь яагаад ерөөхэй боловсролын сургуулиудад газар зүүн одоо энэ шинжилгээ ухааны хичээлийн цаг ийхүү хомс байгааг та тайлбарлаж өгөх үү? Тэгээ 2013 онд бид нар одоо сургуулийн цөм хөтөлбөр рүү шилжсэн. За энэ шилжилтээр одоо газар зүйн хичээлийн агуулах цаг одоо өөрчлөгдсөн. За өмнө нь бол 7 хоногт 2 цаг ордог байсан. За одоо бол 7-оос 9 дугаар ангидаа 1 цаг, 10-аас 11 дугаар ангидаа бол 2 цагаар ингэж орж байгаа. Тэгээ ер нь бол одоо судалж байгаа энэ судлах тун хичээлүүд дундаас ганцаараа одоо 6 дугаар анги дээр бүр огт байхгүй. Нэгэн дагуулгын залгамж холбоо тасалдсан. Ийм баг. Ер нь энэ дээр л цааш бид нараа анхаарч бас нэгдлийн юм алдаа дутагдлыг бас засах, сайжруулах юм шаардлагатай гэж үзэж байна. Газар зүйн хичээлийг хөөхөд ойлгосноор танин мэдснээр бусад одоо шинжлэх ухаан суралцах тэр чадварынх нь их суурийн тавдгаа гэж мэрэгчлэнүүд бас онцлон хэлж байна л да. Тэгэхээр газар зүйн хичээлийг хөөхөд энэ хичээлээр дамжуулан ямар чадварыг, ямар мэдлэг мэдээллийг хамгийн түрүүнд олж авах шаардлагатай гэж ер нь тусгагдсан байдаг юм байна. Ер нь л газар зүйн боловсролыг одоо бүр бага ангиас нь эхлээд 1-р ангиас нь эхлээд хүн орчин, хүн байгаль гэсэн хичээлүүдээр дамжуулж ингэж олгож ийн л да. Тэгээд энэ дээр юу ямар чадвар гол эзэмшиж ийн гэхээр хүүхдэд орон зай баримжаатай болох, орон зай төсөөлөлтэй болох, тэгээд орон зай энэ газар зүйн сэтгэлгээтэй болох ийм одоо том чадварыг нэг хичээлээр дамжуулж авдаг. За дунд ахлахын гэдэг бол одоо байгаль нийгмийн харилцаа амарлыг орон зайн хүрээнд нь судалж үзээд тэдгээрийн одоо харилцан ялгааг хоорондын ялгадаг. Тэгээд доктортой хөгжлийн боловсролыг нэг хичээлээр дамжуулж олох юм бол одоо чухал ачаал бүхэлдээ. Байгаль дэлхийн хосон өөрчлөгдөхийн хэрээр бидний одоо энэ үздэг хичээлийн хөтөлбөр байнга өөрчлөгдөж байх шаардлагатай болтгол та. Тэгэхээр та магадгүй 2000 оны өмнөх гэж нэг харьцуулж авч үзээ. За өнөөдөр магадгүй за одоогоос нэг 10-20 жилийн дараах гэж харьцуулж авч үзвэл газар зүйн хичээлийн хөтөлбөр хүүхдүүдэд зайлшгүй одоо сургах тэр цаг гэж яриад үзвэл хэр хоорондоо өөрчлөгдөж гарч ирэх вэ? Тэгээ яг 2000 оноос өмнө гэх юм уу ер нь 90-ийн оноос өмнөх сургалтын агуулгад бол газар зүйн хичээлийн цаг бас боломжийн одоо хэмжээнд одоо судлах зүйл нэгтэй юм байсан. Одоо өнөөгийн түвшинд үл юм байна. Ер нь 90-ийнхүүд л газар зүйн боловсролын хэрэгцээг ингээд аваад зэрэг бид нар өнөөдөр хүн төрөлхтөө өөрчлөгдөж байгаа дэлхийн ертөнцийн дээр амьдарч байна тийм. Ганц одоо байгаль орчныг өөрчлөлт гэхгүй нийгмийн эдийн засгийн өөрчлөлт, соёлын өргөн хүрээний юм өөрчлөлтөнд орж байна. Тэгэхээр зөвхөн газар зүйтэй нэг холбоод аваад гэсэн бэл байгаль орчны өөрчлөлт, уур амьсгалын энэ өөрчлөлт, хөрс, агаар, усны бохирдол энэ юмтай ч холбоотой. Энэ одоо юмд одоо зөв хандаж, энэтэй одоо цаг тухайн үед нь одоо зөв шийдвэр гаргадаг ийм иргэн төлөвшүүлэх юм шаардлагатай байгаа учраас ирээдүйд бол энэ мэрэгжил одоо зайлшгүй өндөр чухал ач холбогдолтой юм хичээлийн нэг. Ер нь бол одоо ирээдүйд 21-р зууны цөм 9 хичээлийн нэг нь газар зүйн хичээл олон улсын түвшинд гэж байдаг шүү дээ. Газар зүйн хичээлээр хүүхдээ сурч мэдэж авах ёстой тэр боловсролыг бид бол сурах хүчгээр магадгүй дүгнэж үзэж болох байх. Яагаад тэгэхээр танаас нь одоо тэр тавигдсан хөтөлбөрийн дагуу багш нар өөрсдөө арга зүйгээрээ сурах бичгийн хүрээнд бол хүүхдүүдэд мэдлэг мэдээллийг өгч байгаа. Сурах хүчгийн хувьд хэр олон тавтамжтай шинжлэхтэйч байна. Өнөөдөр яг ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад орж байгаа сурах бичиг яг тэдэн зориулагдсан одоо яг тэр мэдлэг мэдээллийг бүрэн хангаж чадаж байгаа болов уу? Та энэ дээр ямар бодолтой байдаг юм бэ? Ер нь үл яг сургалтын хөтөлбөр өөрчлөгдөх тоолонд одоо дагаад сургалтыг өөрчлөгдөх ёстой. Тэр зарчмаараа одоо сургалтын хөтөлбөр өөрчлөгдөх одоо тохиолдолд дандаа сургалтууд мандаа гаж өөрчлөгдөж байгаа. За өнгөрсөн хугацаанд бол одоо ойр орхон сургалтын хөтөлбөр мөн бас өөрчлөгдлөө шүү дээ, тийм ээ. Энийг дагаад бас сургалтын мандаа гаад бас адилхан богино хугацаанд ингэж өөрчлөгдсөн. Одоо сая их хэл одоо сургалтын хөтөлбөр сайжруулсан хөтөлбөртэй холбоотой бас л одоо сургуучч маань ингээд өөрчлөлт. Ер нь сургуучч бол сургууль хүүхдүүдийн одоо гол барих одоо сургуультай хэрэглэгдэх юм тийм ээ. Энийг хадаага сургуультай хөтөлбөртэйгээ уялдуулаад сургууччтайгээ уялдуулаад багш одоо өөрийнхөө арга зүгээр хүүхдэд одоо энэ мэдлэг мэдээллийг олгож явах хэрэгтэй гэж би бодлоо. Сүүлийн үед бол альва нэг одоо сургалтыг альва нэг мэдлэг мэдээлэл боловсролыг онл дээр тулгуурлан заахаас айлуулах зайлс хийя гэсэн байр суурийг бол эцэг эхчүүд ч дээр багш нар ч дээр сурагчид бас өөрсдөө санал нэгтэйгээр дэмжиж байна л да. Тэгэхээр газар зүүн яг энэ шинжлэх ухааны хичээлийг хүүхдэд олох гэж ямар арга зүйгээр ямар техникээр заавал хүүхдэд тэр мэдлэг мэдээлэл сунгахтаа очихтаа илүү хурдан түргэн бас илүү одоо удаан хугацаанд тэр мэдлэг мэдээлэл хадгалагддаг байна. Тэг өмнөх сургалтын одоо арга зүй бол яг багш төвтэй ингэж явж ялж шүү, тийм ээ. Одоо энэ
хэрэгжүүлж байгаа бидний энэ хөтөлбөрөөр л сурагч төвтэй сургалтын арга зүй чиглэлээ сурагчд руугаа чиглэсэн энэ үйл ажиллагааг илүүдлэхөө явуулъя гэсэн юм төлөвтэй анхаарч ингэж явж байна. Тийм учраас манай багш нар яг энэ арга зүйд уялдуулад арга зүйгөө бас өөрчилж байгаа. Ер нь тодорхой хэмжээнд дахиж дэвшлэн гэж гарч байгаа. Тэгээ сурагчдүүд энэ хичээлээр дамжуулж байгаа. Маш олон өргөн хүрээний мэдлэг чадвар ингэж ойлголтыг авч байгаа. Эх оронч үзэлдэл өвшиж байна тийм ээ. Ганц одоо эх орны хил хязгаар нутаг дэвсгэрийн судалт гол хичээлүүд одоо газар зүйн хичээл биш тийм ээ. Өөр бусад одоо өндөр өвчлөлтэй жижиг одоо тэр арлын Англи, Япон, Сингапур гэдэг юм уустай харьцуулах юм боломжгүй байна тийм учраас манай нутаг манай улс ч өөрөө өргөн удам нутаг дэвсгэртэй хүн ам зөөтэй байгалийн баялаг ихтэй тийм учраас энэ хичээлийг одоо маш их өндөр түвшинд авчиж үзэж ингэж судлах хэрэгтэй юм шаардлагатай гэж ойлгож байна. Дэлхийн улс орон бүрт бол өөрсдийн газар нутгийг танин мэдүүлэх, захи орон зүслийг суулгах цаашлаад дэлхийд дахин таних энэ зорилгын хүрээнд бол газар зүй хичээлийг одоо ерөнхий боловсролын сургуулиас эхлээ, багангаас нь эхлээд ордог болов уу? Дэлхийн бусад улс орнуудад бас харьцуулаад үзээ л да. Аль улс орон ер нь газар зүйн яг өнөөдрийн хүүхдүүдэд талгаж байгаа тэр мэдлэг мэдээллээ хамгийн түрүүнд явж байна. Бид тэр хэмжээнд хүрэхэд бидэнд шаардлагатай байгаа зүйлсгүй та юу дуртай? Ер нь л бисаа хэллээ. Өргөн удам нутаг дэвсгэртэй байгалийн их баялагтай одоо том том бүрнүүд биш тийм ээ. Орос улбаны улс тийм Америк нэг зүйлс тийм энэ усуд бол одоо газар зүгээ маш өндөр түвшинд авч явдаг. Жишээ нь одоо Америкт бол одоо National Geographic гэдэг маш өндөр түвшинд ингэж хөгжсөн юм байж байхад одоо Орос улбаны улс бол Оросын газар зүйн нийгэмлэг бол одоо тухайн улсынх нь ерөнхийлөгч одоо энэ ерөнхийлөгч хаад иргэд ингэж байж байгаа шээ тийм. Хүндэт ерөнхийлөгчээр нь улсынх нь ерөнхийлөгч байж байна. А тухайн газар зүйн нийгэмлэгийн ерөнхийлөгчээр батлан хамгаалахын сайд байж байгаа ч тийм ээ. Ийм одоо өндөр түвшинд авч иж газар зүгээ ингэ судалсны үндсэн дээр өнөөдөр Орос улбаны ус энэ том асар өргөн удам нутгийг ингэж одоо судалж ингэж хүүхдүүдтэй таниулж мэдүүлж ингэж явж байгаа. Тийм. Тэгэхээр манай Монгол орон ч гэсэн бас адилхан энэ түвшинд байх ёстой гэж би ойлгоод. Хүүхдүүдэд их сонирхолтой байдаг байхад та яг өөрсдөө ойр одоо яг байгаа орчныхон тухай зааж байгаа учраас хүүхдүүдийн сонирхлыг илүүтэй татдаг болов уу гэж ер нь ойлгодог. Тэгэхээр эцэг эхчүүдийн оролцоо бас их чухал байгаа даа шүү дээ. Альва нэг хичээлийг за багш сурагч төвтэй багш нар заагаад өгч өгтөөг сурагчид өөрсдөө сонирхон судлаж байгаа боловч эцэг эхийн тусламж дэмжлэг байхгүй бол энэ цаашаа явахгүй. Тэгэхээр та эцэг эхчүүдтэй хандаж юу зөвлөх вэ? Тийм яг үнэ. Энэ бол газар зүйн соёл гэж нэг чухал юм байна л даа. Одоо өнөөгийн нийгэм чинь газар зүйн соёлыг их чухал өндөр авч үзэж байна. Газар зүйн соёлтой хүмүүс хамгийн наазах нь одоо байшингаа бид нар одоо намхтай, зэвдэгтэй газар барьж болохгүй. Тийм ээ цагаагаар муу үед бид нар хөдөө замд, хол замд явж болохгүй, малаа бэлжиж болохгүй гэх юм ийм амьдрал ахуйтай энгийн одоо ойлголтыг энэ хичээлээр авдаг учраас эцэгчүүд та бүхэн газар зүйн хичээлийг одоо чухал биш хичээл гэж үзэхгүйгээр одоо хүүхдүүдтэй энэ хичээлд одоо дур сонирхолтой болоход нь анхаарч тийм ээ энэ хичээлийг одоо судлахад нь одоо дэвс тусалж дэмжлэг үзүүл ядч ил одоо гэртээ нэг газрын зураг аваад тавьчихдаг, глобус аваад тавьчихдаг. Тэрийг чи хүүхдүүд өдөртөө ингээл харж ахтал энэ улс орон энд байдаг юм байна тий. Манай дэлхийн ийм байдаг юм байна гэдэг ийм энгийн ойлголтууд ингэж авч идэг. Тийм учраас эцэгчүүд ингэж л одоо зөвлөх байна даа. Эцэгчүүд багш сурагч гэдээ гурлын харилцаа байнга бий болох шаардлагатай. Өчигдөрхөн би газар зүйн хичээлийн тухай судалж байхад нэг ийм зүйл явж байсан. Газар зүйн хичээл яагаад чухал вэ гэдгийг та бүхэн хэрвээ мэдхийг хүсвэл одоо ямар ч албан тушаалтай тий ямар ч мэрэгжилттэй хүний өрөөнд ороход ханан дээр нь Монгол улсын газар зүй дэлхийн одоо газар зүйн зураг байдгаа та өөнес харж болно гэж энэ их өнөө хөшөө санагдлаа л да. Бид газар зүйн одоо тэр байршлыг мэдснээрээ тэр улс орны тухай судалж эхэлсэн, судалж эхэлснээрээ тэр улсын соёлтой ч бас танилцах бүрэн боломж болж байна шүү дээ. Заавал тэр улсад очихгүйгээр бид судлах бүрэн боломжтой болж байна. Мэдээж техник технологи хөгжихийн хэрээр бид бол хүссэн мэдлэг мэдээлэл олж авах боломжтой боллоо. Яг үнэ. Тэгээ одоо ямар ч мэрэгжил ирээдүйд эзэмшсэн бай тэ хүүхд сурагчд маань ирээдүйд одоо би эмч боллоо. Өөр одоо юу гэдэг дарга боллоо ч гэдэг юм уу. Энэ хүн маань газар зүйн мэдлэг мэдээлэл ба энэ хүнд аягүй чухал. Тэр хүн маань одоо гадаад орнд явна. Тухайн орноо одоо ямар цагаагаар онцлогтой юм хүн ам одоо яа аж ахуйн онцлог нь юу юм гэдэг. Энийг энгийн ойлголтуудыг энэ хичээлээр дамжуулж эзэмшдэг ойлгодог юм учраас энэ хичээл ер нь л одоо хүн болгонд хэрэгтэй. Хэрэв бүр сонгоод судлаад газар зүйн хичээлээ дагнаад тэр хүүхэд явъя гэх юм бол ирээдүйд ер нь ямар ажил мэргэжилтэд болох боломжтой вэ? Тэр хүний үнэхээр хичээл зүтгэлийн эцэст хамгийн эцэст очих боломжтой өргөлийг та нэрлэж өгөөч. Сурагчдад бас их сонирхолтой байна. Яг уу юу л да одоо бол энэ газар зүйн хичээлээр сонгох мэргэжил их хомс байна гэж ярьж байгаа. Яаль ч үнэн дэрвэл одоо газар зүйн багш уулыг юу л газар зүйн мэргэжлэр явж байна. Нэг бол бүр газар зүйч гэдэг юм альс бүр шинжлэх ухааны судалгааны байгууллагад газар зүйгээр ажиллах ийм одоо мэргэжлэр сонгоно гэж газар зүйн хичээлийг хүүхдүүд сонгож шүү дээ тийм ээ.
гэтэл л энэ газар зүйн хичээлч юу бүх мэрэгжил дээр оролцоо та одоо байж идэх тийм ялангуяа одоо бол урхай шинжилгээний газрын кадастр геолог бол урхайтай холбоотой юм шиг газар зүйд маш их холбоотой байдаг. Тийм учраас ихтэй сургуулиуд хүртэл одоо эрсэлтийн шалгалтын дээр энэ газар зүйн хичээлийг бас оролцуулах энэ тал дээр бас анхаарах юм шаардлага бол энэ байх. Тэгэхээр ялтчгүй газар зүйн хичээлийг сонгох цаашаад газар зүйн хичээлээр суралцаж энэ мэрэгжлэр дагнаа суралцах сургалтын таг нэмхийн тулд хөтөлбөрөө илүү сайжруулах, багшийн арга зүй илүү сайжруулах, улс орноосоо дэмжих гэдээ маш олон төрлийн дэмжлэг бидэнд заашгүй шаардлагатай байна тийм ээ. Та бас ярилцлагын төгсгөлд үзэгчдтэй хандаж хэлээж эх оронч үзлийг төлөвшүүлнэ гэж бид бас яриандаа түрэн дурдлаа шүү дээ. Газар зүйн хичээлийг мэддэг байх нь эх оронч үзлийг төлөвшүүлнэ. Энэ үгийг та тайлбарлаж өгвөл мэдээж тэр хүн байгаль орчныг мэдж байна, түүхээ мэдж байна, өөрсдийн оршин байгаа газар нутгийг мэдж байна гэдэг бол одоо нөгөө би эх оронч үзэлтэйгээл цэжид хэсгээс илүү одоо мэдлэг мэдээлэл гэдгийг хэлээд байна уу та? Тий, ер нь эх оронч үзэл бол их өргөн хүрээний ойлголт шүү дээ, тийм ээ. Тэр мөр газар зүйдэр ингэ буулгаад харахлаар одоо ингээл би эх оронч би гал янз бүрийн ярьж байгаа хүмүүс мөн өнөөдөр эх орныхоо тухай хэр мэдж байгаа. Тий, эх орныхоо байгаль газар зүй хаана ямар уул ус байна, хаана ямар гол мөрөн байна. Манай энэ Монгол орон чи өөрөө газар зүй ямар онцлогтой юм бусад улс орноос юугаар ялгаатай юм тийм ээ юу нэг онцлог чухал юм гэдгийг мэддэггүй тийм магадгүй одоо бүр энгийн зүгээр хэлэх юм бол хаана ямар аймаг байна уу аль зүгт ямар аймаг байна уу тийм ямар сум байна уу гэдгийг асуухад энгийн юм асуухад одоо тэрийг нь мэддэггүй юм байж байгаа шээ. Тэгэхээр энэ наацах юмыг мэдчихэж бид нар эх оронч үзэл юмнуудыг бид нар ойлгож энгийн наацах ойлголтыг авнаа л гэж би тийм хэлмээр байна. За танд баярлалаа. Бидний ярилцах хугацаа өндөрлөж байна. Энэ өглөө урилга авч студид ирсэнд баярлалаа. Цаашдын судалгаа шинжилгээний бүх ажилд амжилт хүсье. За баярлалаа.